Монголын ерөнхийлөгчид Дорногов аймагт ажиллаж байна. Тэрээр Дорногов аймгийн замын үзэсгэлэнд экспорт импортын бараа бүтээгдэхүүнийг Монгол Улсын газар нутгаар дамжин өнгөрүүлэх ачаа тээврийн бүс нутгийн логистикийн төвийн нээлтэнд оролцлоо. Уг төслийг Азийн хөгжлийн банкны зээлээр хэрэгжүүлсэн юм. Логистикийн төв нь 24 цагийн үйл ажиллагаатай хоёр ээлжээр ажиллана. Хоногт 800 орчим вагон буюу 16 галт тэрэг хүлээ авч ачиж буулгах шилжүүлэн ачилт хийх хүчин чадалтай юм байна. Энэ төв ашигланд орсноор манай улсын нутаг дэвсгэрээр дамжин өнгөрөх ачаа тээврийн эргэлтийг нэмэгдүүлэх, царгийн ялгаатай төмөр замтай улсын хилийн бомбын хүчин чадлыг нэмэгдүүлж, холимог тээврийн системийг хөгжүүлэхэд түлхэц болж байна. Үнэхээр ч одоо өнгөрсөн жилдээ харьцуулахад улс орны маань эдийн засгийн нөхцөл байдал сайжирч, импортын болон экспортын бараа бүтээгдэхүүн хэлхээлээр нэвтрэх байдал одоо нэмэгдэж байгааг та бүхэн маань бүгдээрээ мэдж байгаа. Ачаа тээврийг нэмэгдүүлэх, үр ашгийг сайжруулах чиглэлээр энэ замын үүдийн логистикийн төвийн хөгжүүлэх төслийг амжилттай эхлүүлж, өнөөдөр хийж дуусгаж, үр дүнгийн үзэж, нээлтийнх нь арга хэмжээнд оролцож байгаадаа чин сэтгэлээсээ баярлаж байна. Өргөн нарийн цагийн ачилт болголтын 11.6 км төмөр зам, логистикийн төв рүү орох гарах төмөр замтай огтлолцох хүндаацийн төмөр бетонн гүүрэн байгууламж, 1.6 км автозам, дид бүтэц, барилга байгууламж, инженерийн шугам сүлжээг ийхүү цогцоор нь бий болголоо. Нийтдээ 128 га талбайд бүтээн байгуулалтын ажил хийгдчихэ. Улсын урд хөлийн бомб болох замын үзэмд байрлсан логистикийн төв ашигланд орсноор Монгол улс төдийгүй бүс нутагтх тээврийн коридоруудтай хамтран ажиллах таатай боломжийг бүрдүүлэх садлаа мөчөр бий болж байгаа маа. Нэгдүгээрт бол орон нутагт 200-аад хүн ажлын байртай болж байна. Хоёрдугаарт бол ирээндэр шилжүүлэн ачиддаг уддаг байсан бол одоо шууд замын үдэр шилжүүлэн ачид цаг хэмнэдэг. Ингэснээр бол ачаад юу чингэлэгтэй ачаа тээвэр бол 25% нэмэгдэнэ гэж мэрэгжлийн нөхцөл үзэж байгаа. Тэг илүү шурхаа болж байгаа. Логистикийн шин төвийг Монгол Улсын засгийн газар болон Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр бүгд найрамд тогтоод ард улсын зам тээвэр, төмөр замын 21-р товчоо болон бусад туслан гүйцэтгэгч компанид хамтран барьж дуусгаж ийхүү хүлээлгэн өглөө. Бүтээн байгуулалтын нийт төсөв 60 сая амрикийн доллар болжээ.